агарын бохирдол, хүүхдийн эрүүл мэнд, уурга тархинд нөлөөлөх нь. Нарийн ширхэглэгт тоосонцор PM2.5 нь хүний өвстэй харьцуулахад 25 дахин жижиг хэмжээтэй. Амьсгал авах үед энэхүү тоосонцор нь агаартай хамт хамар залгуураар дамжин уурсан холоод очиж цааш явсаар уушигний төгсгөл хэсэг болох цулцсанд хүрдэг. Нарийн ширхэглэгт тоосонцор нь цулцсангийн ханаар нэвчин цусны урсгалаар дамжин улмаар хүний биеийн эрхтэн тогтолцоонд сөргөөр нөлөөлдөг байна. Ийхүү цулцсангийн ханаар нэвтэрсэн тоосонцор уушиг, зүрх, тарих болон дархлааны эрхтнүүдэд хүрдэг. Хүүхэд төрөх үед тарих маш хурдцтайгаар хөгжиж байна. Энэхүү хөгжил нь өсвөр нас хүртэл явагдсаар байдаг бөгөөд хүүхдийн ой тогтоолт, анхаарал төвлөрүүлэх чадвар, сэтгэл хөдлөн барих чадвар болон нийгмийн харилцаанд маш чухал үүрэг гүйцэтгэдэг. Гэтэл тоосонцрууд нь хүүхдийн хөгжиж буй тархины эдэсүүдийг гэмтээдэг. Үүний үр дүнд хүүхдийн танин мэдэхүй болон суралцах чадвар суларч, амьдралынхан туршид нийгэм, эдийн засгийн боломжуудыг нь хязгаарлан явандаа мэдрэлийн дарагдалд хүргэж болно. Агаарын бохирдол нь тархинаас гадна бусад олон эрхтний хөгжилд нөлөөлдөг. Дараах хөгжлөлд агаарын бохирдол тодорхой хэмжээгээр нөлөөлдгийг олон судалгаагаар тогтоосон байна. Үүнд тархины цус харвалд, зүрхний шигдээс, уушигны архаг бөглөрөлт өвчин, хатгалгаа, уушигны хорт хавдар, агаарын бохирдлоос хүүхдүүдэд хамгаалцгаая. Утаа их үед гадагш гарахаас айлуулах зайлсхий, зайлшгүй гарах тохиолдолд шүүлтүүртэй амны халт хэрэгэл. Боломжтой бол хипаа шүүлтүүртэй агаар шүүгч болон цонхны шүүлтүр ашигла. Аминдим С, Е болон омега 3-аар баялаг хоол хүнс хэрэгэл.